Аа, сайн байцгаана уу? Кекүд брэндийн ТП шалавч Фарад 2 Фарадо 250 дээр хийлээ тавилаа. Аа, шаргал өнгөтэйг. За, хаа соромсондоо тулахгүй. Цаашаа тийм өндөр босож өгнө. Түрүүн харьцаад авч суунаа. Хаал хаалт тулахгүй. За, хоёрдугаар игнэ. Сандал доогуур ийм гүнзгий орж ирж сууж паараа хаахгүй гүйж суунаа. За, басгаа бүрэн авч сууна. За, болохоор ингэж сууж өгнө. Сууж өгнө шүү. За, гуравдугаар эгнээ бас ингэж сууж өгнө. За, багаажны хэсэг бас ийм гүнзгий сууж өгнө. Наашаа босгоо ингэж авч сууж цоожны нөхцөл гарнаа. За, хоёрдугаар эгнээ бас ийм гоё сууж өгнө. За, жолооч хэсэг бас урагшаа ийм гүнзгий орж өгөөд дороож ингэж гоё хааж өгөөд жижигнээс дороожоо хамгаалж өгч сандал доогоор нэлээ гүнзгий орж сууж өгнө. За, та бүхэн захиалах бол 99 99 75 82 88 01 11 05 гэсэн дугаараар захиалга өгөөрэй. За, баярлалаа.